Юу гэнэ? Та хоёр нутаг руугаа яваагүй юм уу? За, би тэгвэл ингэсээгээ яваад чи. Яасан, төгөлдөр зэко хоёр нутаг руугаа яваагүй гэнэ үү? Харин тийм гэнэ. Хөш, гол харлагдах нэг юм олж идсэн юм. Төхөө. Харин тийм. Юу, энэ дэлгүүрт аймар гоё амттай наплан зарласан шүү дээ. Наплаад ч баялаа. За, тэгэл та. Төхөө. За тэг. Сайн байна уу? Сайн уу? Дахиад л хүрээд ирлээ. Хараа, эдний наплан торт нь аягүй гоё амттай. Хоёрыг авчи. 1000. За. Хөөе, Дөлгөөн үү? Хүүе, Санчир ах уу? Хөө. Сайн байна уу та? Сайн, сайн уу? Сайн. Хүүе, та хоёр чинь би биенийгээ мэддэг юм уу? За, тааш. Гүнзгий амьсгаа авч. Аа, зөв. За, зүгээр үү? Гайгүй болж байна уу? Зүгээр, зүгээр. За, наадах очоод өгчөөд ир. Амжилт хүсье. Би чадахгүй. Юу чадахгүй вэ? Очоод өгчөөл ирэлтэй. Тэр би очиод юу гэж хэлэх юм? Би чамд хайртай. Нэг жилийн турш харж явсан бүгдийг л хэлээч дээ. Тэгж хэлж болох юм уу? Йоо, ямар ядаргаатай юм бэ? Би өгчөөд ирье. Йоо. Хэн бэ? Би байна. Сайн уу? Чи манай сургуулийн Санчир гээд байдаг таних уу? Аа, Санчир уу? Тийм. Нэг хинэггүй царайтай. Аа, тийм. Энийг тэр чамд өгсөн юм. Энийг надад яах гэж? Үгүй яах вэ? Тэр чамд хайртай 2 жилийн турш харж явсан гээд өөрөө хэлж чадахгүй болохоор нь би аваад ирлээ. За мэ. Юу? Зүгээрээ, зүгээр. Дөлгөөн. Хүй, Аги. Аги юу да? Чи энд гэж байгаа. Би харин өчигдөр шөнө чам дээр ирэх үү байх уу гэж их бодоод. Тэгээд өнөөдөр хүрээд ирлээ. Мэ. Энийг би чамд авсан юм. Нээрээ юу? Тэгэлгүй яах вэ? Баярлалаа, Аги. Зүгээр, зүгээр. Хоёулаа манайд орох уу? Би чамд альбом үзүүлье. Хөөе. Зүгээр дээ. Юу? Манай 10 жилийн дээд анги гэсэн юм аа. Аа. За, би ч яваа сонссон чи Агитай суусан гэсэн. Аги нэг компанид ажиллаад албан тушаал дэвшээд ингэ сонссон шүү дээ. Аги сая орон тооны цомгдлоор хасагдсан. Өө. Танаар юу байна? Уулзаагүй удсан биш үү? Юу яах вэ, ах нь эгчийнхээ дэлгүүрт ажиллаж байгаа шүү дээ. Манай үчи худалдааны менежер хийж байгаа. Удахгүй эгчийнхээ дэлгүүрийг өвлөөд авчихна тий. <laughs> Сайхан ааштай амждаг олон үйлчлүүлэгчид ороо татчихна. Бах уу. Та ч уг нь дандаа бүх болно гэдэг байсан биз. Ээ, Тийм үү? би жоохон булчинтай байсан байхгүй юу да. Одоо миний бүх болох гэж хаашаа явсан бэ тий. Цагаан сар болох чинь чи нутаг руугаа явахгүй юм уу? Иймэрхүү байдалтай явах жоохон тиймэрхүү л байна. Тэглээж манайх цагаан сараар хамгийн орлоготой байд юм уу? Аа, зөв. Тэгэхээр эндээ л байна да. За. За, явах хоёлаа. За, тэгье дээ. Баяртай. За, баяртай. Тэр нь яах вэ зээ? Хамгийн гол нь би зээ. Өдий хүртэл наслахдаа, өдий хүртэл амьдрахдаа хүнд тэр тусмаа эмэгтэй хүнд уйлж хайлтлаа дурлаж үзээгүй шин. Одоо би ерөөсөө өөрөө сүлдө ойлгохгүй. Чикид дурлал яг нөгөө Джек Росс хоёр шиг ингээд нүцгэн дээр зурхгүй юу? Би ингээд гоё серьёзный юм ярихаар чи яагаад дандаа маазардаг۔ За, сүртэй юм. Найз нь чамд тэгэл үнэн ярьж штэ. Тийм үстэй. Эргэн тойронд зөндөө олон бүсгүйчүүд, сайхан сайхан эмэгтэйчүүд зөндөө л байгаа мөртлөө. Яагаад ч юм л миний зүрх сэтгэл хөдлөхгүй. Би ер нь эсвэл сонин гарах уу? Ой! За чиний бодож инээж байгаа шиг чи харин тийм утгаараа биш шүү тэнэгтээд байгаа. За. Би зүгээр шүү хаа очиж харин. Аа за болио. Өө ашиг та хоёр унтаагүй байсан юм. Чи яасан өөрөө явж байгаа юм? Би өнөөдөр аягүй сонин хүнтэй тааралдлаа. За хэнтэй. Та нар хэн гэж бодож байна? Тийм. Манай 10 жилийн доод талын ангид байсан Дөлгөөнтэй тааралдлаа. Дөлгөөн үү? Тий, Дөлгөөн нэг охин. Дөлгөөн гэдэг чи юу лээ? Юу лээ? Юу лээ гэж чи бүр сайн мэднэ дээ. Нэг л их ойрхон сонсогч. Дөлгөөн гэдэг чи энэний анхны хайр штэ. Тэгээ яагаа вэ? Манай сургуулийн гавал. Тий. Тий, тэр чинь нэг бас цагс чи А гитээ суусан штэ. Сургуулийн үсээ гэлдэж мэлдэж хийдэг. Тэ? Тэрнтэй суусан чи энэ чи уйлж мөйлөө бөө юм болсон штэ. Уйл муйлах чи яах вэ? Биш найз ийм болсон байна. Нөгөө Аг нь ажлаасаа цомготголоор халагдаад ажил байхгүй. Юу хогчно гэж. Тэгээ Дөлгөөн ТҮЦ ажиллуулаад сууж штэ. ТҮЦ ээ. Тийм би бүр нүдэндээ итгэсэнгүй. Сони юм та. Тэр Дөлгөөний ч одоо ТҮЦ ажиллуулахаар охин биш дээ болно. Харин тийм байхгүй юу? Сургуулийн урдаа барьдаг гавал. Олон олон олимпиадын аварга. Үгүй дээрээс нь гадаад дотоодын том том сургуульд урилгаар сурна гэж ярьдаг байсан юм зү. Тийм штэ харин. Ямар сони юм бэ? ТҮЦ ажиллуулах чи ер нь бол том бизнес шүү аа. Та хоёр юу гэж бодож биднээс баян амьдарч байгаа. ТҮЦ ер нь хэдийг олдог бол. Бодсон чи ТҮЦ ажиллуулмаар санагдсан. Засгийн жаргалыг жаргалд бууд, өглөөний нарыг наранд бууд гэж ээж аав маань хэлдэг сэн. Үнэн үг юм байна л та. Өө энэ Агийн заяагүй юм аа нэрээ. Би бүр бодоод бүр явж байхдаа сайн ямар арчаагүй юм бэ гэж бодлоо. Хүч айлын юм тийм сайхан эрх танхил охиныг авчаад үнэхээр сайхан жаргаагаад амьдрах хэрэгтэй биз дээ. Тэгэхэд одоо тэгээл дөлгөөнөөр тэжээлгээ байж байна. Би бүр сая дотроо бодоол яваалаа. Ямар сайнтай та хоёрт хэлэх гээ нааш яарах вэ? Чи яашаа ууцсан юм уу? Би эрүүл байна. Хөөе. Чи тэр Дөлгөөнөөтэй уулзсаныгаа Энэрэлдээ хэлсэн үү? Би тэр хамт явж исэн юм чинь. Тэгвэл чи энэ миний анхны хайр гээд Энэрэлдээ хэлсэн үү? За юу гээл тэрийг хэлээд юм гэж тий. Тэнийг юм яриад байгаа. Хэлэхгүй яасан юм? Тэр чи сонирхолтой шүү дээ. Энэ миний анхны хайр гэж хэлэх ёстой байсан байхгүй. Би л Энэрэлд уулзахаараа хэлнэ. Нээрээ шууд тооцоо. Наачаар тэрийг тавьж байгаа биш үү? Тэрийг тавьж байгаа. Биш ээ, тэрийг дээр нь тавьж байгаа. Тэрийг дээр нь тавьж байгаа. За хоол болчихлоо. Цэрэрээ. За. Яа, за гоё үнэртэж шүү аа. За яста мэдэхгүй ямар ч байсан нэг хоол хийлээ. Амсаад үзцгээе. Айр хөдөө мөдөө явж шинэ шүл угаагүй. Энэрлэгчийн ачаар шүл уух нь байна штэ. Гол нь ямар амттай болж? Гоё юм гоё юм гоё юм. Нэр юу? Амсаад үзтээ. Угаасаа гоё үнэртэж. Аа, гоё амттай юм байна. За ашгүй ашгүй баярлалаа. Үй, Очроо. Ирч шүл уу шүл уу. Нааш. Би наадах чи уухгүй. Чи дургүй юм уу? Наадах чи юу ядаргаанд орсон хүмүүс л уудсан шүү дээ. Би ямар ядаргаанд орсон биш. Тэрний ор сайхан учиртай угаа сууч. Хөш гана. Чи ч гэсэн наадахын ер нь боль заяа. Чи наадахаа ууж байгаад бүрэн мөсөн ядаргаанд орчвол яах юм? Би тэгээл ядаргаа мадаргаанд орчихсон илээ балай амьтантай хамт байгаа. Яа. Юу вэ? Ялаа юу? За бүгдээ шиглээ уцгаая. Яан да цааш та. За, аль тэр тэнэг хүний тэнэг юм ярихыг тэр гэдгийг. Хоолоо идсэн. Хүү Санчраа. Чи чи юугаа одоо сууч ба? Зүгээр зүгээр. Хоол идэж амтгүй байна уу? Гөө гөө. Гоё үнэртэж штэ. Аа би юу бодож байгааг мэднэ. Гоё байна уу? Наадах чи сэтгэл санаа өөр газар байгаа. Яг амт мэдэрч харагдаач. Би чамд нэг нууц задлах уу? Энэрлээ. Өчигдрийн нөгөө түүцний Дөлгөөн байна штэ. Тий. Тэр Дөлгөөн чинь энэ Санчирын анхны хайр байхгүй юу да? Наа чинь түүцний дайган, түүцний дайган. Яагаад байгаа юм бэ? Анхны хайр майр нь ч одоо юу юм бэ? Анхны хайр шүү. Тухайн үедээ шохоорхдаг байсан байхгүй. Мөн шүү дээ. Мөн баг. Мараа юм ярьсан. За тэр өнгөрсөн балгарсан анхны хайр марч яах. Тэгэл чи өчигдөр нэг сонин царай гаргаад суугаадсан биз тэ? Тэрэндээ биш ээ. Түүз мүс ажиллуулж байгаа гэж бодохоор байлаа. Үгүй тэгээ яа тийм. Яавал гэж тэ. Хоёул одоо зам дайралдах юм шүү дээ. Дайраад гарах уу? Оо яах юм бэ? Сайн юу сүртэй юм бэ? Ороод гаръя л даа. Хоолой шингээнгээ түүзнээс нь дохиогоол явъя л даа. Тэгэх юм уу? Үгүй тэгээ л та энэ чинь. За юу хэвчээ. Би хэлсэн биз дээ. Одоо Наадахын чинь сэтгэл санаа түүзэн дээр байгаа гэж. Өө хоолундаа дутаа ичээ явал та. Болсоо өгш болсоо. Үнэн хэлсэн чи түүзэн дээр яг сэтгэл санаа түүзэн дээр байгаа. Анхны хайраа ч. Өндөрлөгч баярлалаа. Гоё хоол идсэн баярлалаа. Сайн байна уу? Сайн. Хоёр дахиад хүрээд ирэв. За. Хоёр навтлаа авч. Гоё амттай болохоор дахиад авах гээд ирчих. Мөнгө өг. Зүгээрээ яах юм бэ? Зүгээрээ. Чи хийж авч. Хамаас нь жижигсэн аа. Би авчих. Тэг тэг. За тэг. Юу авах вэ? Өөр өөр юм авах уу? Өөр юм авахгүй. Энэ Наполеон аягүй гоё амттай шүү. Тэ? Тийм үү? Тий. Би тэр хоёрыг авчиж ярьж байна. Дөрөв нэг навлаа өгч. Оо за ашгүй дээ. Баярлалаа. 2500. Нэг Ингээ бариусандаа нийлээд 3000. За. Баярлалаа. За баярлалаа. Та хоёр ингэж байгаад байвал хамаг юм хурдан зарах юм биш үү? Ямар гоё юм бэ юм засан чи. Сайн байна уу? Бас юм нэг чигч. За нэг чигнэ. За хари би аваад өгье. За тэг хараа. Яах юм бэ чинь хаа зүгээрээ. Яах вэ яах. Аль? Энд дээ. Та байнга ганцаараа зогсдог байсан. Өнөөдөр нөхөртэйгөө зогсож байгаа юм аа. Энэ хоёр гоё харагдаж байна уу? Яста гоё харагдаж. Тийм үү. За тэгвэл нэг юм авчих. Уух юм ах уу? За тэгээ хийжсэн ундаа юм уу? Оо за ашгүй. Бай. Нэг ч. Жижиг юм. Аа жижигээс нөгч. Аа за. Баярлалаа. Нааш тэг. Юу яах гоё юм. За одоо миний ээж. Тү. 1 2 3 4 5 6. Дахиад 6 болохоо яг өөр дөрөө буучлаа шүү дээ. Яа яа. Та яхаар юм нарийн байдаг вэ? Минийх дээр муух хэрэгтэй. Одоо чиний ээлж. Би юу? Ай. Ай 6. Ой. 1 2 3 4 5 6. Ээ шорон. Оо. За одоо төгөлдөр ээлж. Одоо төгөлдөр ээлж. Төгөлдөр ах чи ойлгомжтой шүү дээ. Сая чигаа. Үзүүлээд өгөөрэй. Сая чигаа хоёр болсон юм чи. Дахиад хоёр. Үнэхээр азгүй ма та нараа. Хоёр. За ингээд татвараа. Та төлөө. татвар өгөлдөө. Та яхаар юм шулаач байдаг вэ өө? Өгөлдөө. Одоо бараг наа чи өгөө тэгээд тоглоомоос гарлаа штэ чи. Ингээд дуусч байгаа юм даа. Хогчин. Хүн араа амьдрал дээр хүн азгүй байдаг хүмүүс чинь ингээд тоглоом дээр аймар азтай байдаг байхгүй. Тэгсэн чинь төгөлдөр ах тоглоом дээр ч гэсэн байхгүй. Байхгүй юу? За за за. Та одоо боллоо. Аа сайн байна уу. Нэг юм аваа. Одоо юм зарахгүй. Юу гэсэн юм сүртэй юм бэ? Нэг юм өгч. Биш зарахгүй одоо орой болсон юм. Хаац. Чамд ямар хамаатай юм бэ? Нэг юм өгч. Юу гэж юм хаац гэж штэ би чамд. Үгүй яагаад юм бэ? Манай хаац Үгүй юу. Хаац юм авч л та. Хаац гэж штэ би чамд. Ганц юм авчихвал юм сүртэй юм бэ? Яа юм бэ? Шууд хаац гэж штэ би чамд. Хөө ганц юм авчихвал юм сүртэй юм бэ? Өө. Чи яаж зогч? Чи яа? Хамгийн сандаа шаач яаж. Ямар тэнэг юм юм бэ? Өө, бэрхшэрсэн юм уу? Үүрсэн намайг авахгүй би тийм юм болоогүй үстэй. Гүү. Над хамраа ярьсан. Явж байгаад бүдрээд очихгүй юу? Газраа сайн харж яваач. Харин тийм Хүн ээ. амьтан зодуул цохиулсан биш үсттэй. За би ямар жоохон хүүхэд байгаа шүү дээ. Та одоо ойр гарах уу? Гарахгүй юу? Гарахгүй гарахгүй. Ажил их байна. Хоол ундаа идсэн юм уу? Дөнгөж сая хоол идчихэд орж ирлээ. Би таны гарвал нэг 5 10 минут л үдэрч сууж өгье гэж дуул. За. Өөр сонин сайхан юу вэ? Өөр онц сонин юм. Өөр юмгүй. Ажил хүн амьтан ихтэй байна өнөөдөр. Ихтэй байна, ихтэй байна. Ихтэй байна. За. Хөөе. Аа. Чи кармаараа юу хийчихв? Юу ч хийгээгүй шүү дээ. Алив гаргаад ирээ. Утсан шүү дээ. За, өөр юу вэ? Өөр үү? Өөр нэг юм хог байна. За, өөр. Өөр мөнгө байна. Би яг мэдсэн юм аа. За. Яах гэж ингэж. За буцааж хийлээ шүү дээ. За, харж ахт юм. За онгойлголоо. Хийлээ. Гарт юу ч яагаа? Битгий ингэж л. За хаалгыг хаалаа. За хаачлаа. За би өнөөдөр төгөлдрийн чончоод ирье. За явчих. За. Дэлгэнэ. Хөөе, сайн уу? Сайн. Өө нэр ах таны хамар яаж байна? Зүгээрээ зүгээр. Эмчид үзүүлсэн үү та? Яах юм бэ? Зүгээр лээд наадсан шүү дээ. Зүгээр үү? Тий, зүгээр. За. Ашиг үү. Маа дэлгэнэ. Үгүй ээ, өчигдөр ах нь энэгээр хийж сандаачаад энэ нөө ногооны чинь тэр булан мулан нэгдээ хийсэн. Тэгээд Зүгээрээ яах юм бэ ахаа? Би засцсан. За битгий нэрлэгээд ээ маа. Зүгээрээ ахаа яах юм гээд ах. Чаа. Үгүй ээ ах. За. Ажилтай. Байна байна. Үгүй сайн амархгүй наа. Санчиргаа. Яхаараа миний мөнгө хулгайлдаг юм чи яа? Юу хулгайлаагүй гэж? Хэлэхгүй авсны чинь хулгай гэдгийн заа юу? Наад хулгай чинь 10 хар нүглийн дээрээсээ хоёрт ордог шүү дээ. Чи их дээгүүр явж байгаа юм байна да. Эхнийх нь амьтны амь бүрэлгэх, дараагийнх нь хулгай байдгийн за. Муу хулгайч хаяагаа хадардсан шүү дээ. Чи чаддаг юм бол төрийн банкыг ухаач. Чадахгүй шүү дээ чи. Чадахгүй шүү дээ чи. Хү. Хэрвээ чи наад мөнгө үрэх юм бол өөрийгөө үхсэн гэж бодоорой за юу чи. За. Зүгээрээ би ингээд засаа тогтоогоо тавьчихсан. Их чи юу? Юу гэж юм? Юу гэж юу гэж. Залимаа. Үгүй энэ мөнгөөр ерөөсөө юу яа л та хэдүүлээ. Түүц гоё янзалж л та. Засвар хийгээд гэрэл чийднийг солиод гоё хөгжим хөгжинтэй би нэг газар тийм ТҮЦ харсан байхгүй юу? Тэгэхээр хүмүүс аймар их орж ирдэг. Тэгээ олон үйлчлүүлэгчтэй болчвол гоё үсттэй. Тэ? Тийм. Залимаа. Ямар сайн юм бэ? Авахгүй гэж байгаа юм. Залимаа л та. За хүн авахгүй гэж байгаа л яа. Тий. Үгүй юу яа талаа тэр мэ. За мэ алаа аваа. За баярлалаа. Йоо. За ашгүй дээ. Үнэхээр л баярлалаа. За ашгүй дээ. За зүгээр зүгээр. Чамд үнэхээр их баярлалаа. Уг нь чи ингэх шаардлагагүй шүү дээ. За сүртэй шүү дээ. Найз нь угаасаа цагаан сар гээд хийх ажилгүй байсан юм чи. За хоёулаа юм авчихъя. За Санчир чинь найзуудаа дагуулад ирнэ гэсэн. Үгүй тийм үү? За зэтгүүлээ янзалж. Тийм. Ороо ороо ирээ манайхаан. Ай ай шадар гурван цэрэг шиг л ороод ирлээ шүү дээ. За юу яасан? За сайн уу. Төгөлдөр ах цэк ах хоёр уу? Таньж гин үү? Таньж гин. А сургуулийн саксын шигшээ Цэку. Олон сургуулиудыг тэргүүлсэн хүнд самрах Цэрэндалай гэж. Танилгүй яад юм бэ? Чи хэзээ өвлөн самбар дээр гараад онц сурч ирсэн. За хараа дэлгүүрийг үзэх гээд ирлээ шүү дээ. Гоё юм биш тий. Гоё зохицсон гоё үстэй. Энэрэл ингэж зохицуулж өгсөн юм аа. Ингээд зохицуулчихаар чи орлого хүртэл сайжирд юм шүү дээ. За Тийм шүү дээ. Хөөш Дэлгэнэ. Санчирын хэдийг нөгөө хэн блэ? Бетховенаас чи нэг авчи. Бас тоглож байгаа маа. Наполеон уу? Би давлаа. За тэгвэл та нар яг юу идэж уумаар байна? Би та нарыг дайлъя л да. Вау. Тийм үү? Өө тэгвэл Наполеон уу? Наполеон л доо. Тэгээ. 100-ийн ундаа байна уу танад? Хөөш танад юм 5-ын гай байгаа юу? Тийм зардаггүй. 20-ын чангаанз байна уу? 20-ын чангаанз. Тэг ингээ хууль. Ой, танаа. За, хөөй хөөй. Зэку. Агийн шүү дээ. За юу вэ? За юу байна? За сайн уу? Сонь сайхан юу вэ? Санчир ёо. Сайн уу? Сайн. За сонь сайхан юу вэ? Ямар сонин хүмүүс вэ? За шүү дээ. Та хоёрыг ийм дэлгүүртэй гэхээр нь харин танай дэлгүүрээр ажиллаад ирчих. Өө тий. Бид нар дөнгөсөө эхлэх манай харин Энэрэл туслаад гоё болгоцсон байгаа сте. Уулзаагүй удсан биш бай. За би ч бас та хэдийн талаар бага сага сонссон зүгээр. Чи энэ төлд ажиллаж байгаа гэсэн үү? Өө тий ажиллаа л гэж. Гоё дугаар байна уу? Жишээ за юу. Өш нэр ойр уулзаагүй хүмүүс хэдүүл энэ гарч нэг газар сууж нэг ганцхан салбар пив уух уу? Аа? Тэгэл та, тэгэл та. Тэгэл та. Гарна гэсэн эндээ байвал яасан юм бэ? За манай энэчтэй нэг тогтох байхгүй угаас. Яг гарвал гаръя л та. Гаръя л та. Энд хогийн юм биш та бүгд гаръя л та. Юу хогийн. Оо юу аймар юм. Энд байсан чи гоё л байна л да. Гэхдээ яг Зүгээр гаръя. Гаръя газар болж байгаа сууж байгаа. Уул та. Ачаа болоо гэж. Би даана. Даана хийж штэ. Гарч ирээ. За. Чи нэр ажлаасаа гараад аягүй муухай сэтгэлээр унсан юм шиг байна. Сэтгэл санаа юм хүнийг аягүй хурдан хөгшрүүлдэг шүү. Яаж юм? Чамайг хараад чи бүр өвгөн шиг болсон шүү дээ. Одоо ингээ хүмүүс харах болоод өөтэйгөө явж ийн гэж. Зүгээр гараач. Энэ яг хүн явуулдаг хэвээрээ байгаа байхгүй юу? Та сургуулийн ой могойр очсон уу? Би одоо сургуулийн ойгоор очиагүй болохоор хүн амьтантай айж уулзсангүй. Хэдүүлээ ер нэг хааяа уулзч ялла тийм ээ. Тийм жоохон идэж уугаа суу энэ чи. Тийм ш. Бид гурав ч гэсэн ялгаагүй те. Гурван би тэрэл уулздаг болохоос. Ангийнхантайгаа бол уулзаж амждаггүй шүү дээ. Чи нэр ажилд орох гээд хөөцөлдөд байгаа гэлээ. Би юу? Аа хэдэн газар тэгээ анкет бөглүүл өгсөн лээ. Зарим нэгнээс нь эхнээсээ ярьж л. Тэр болгонд нь ямар тэр гүүгээ очилттой биш. Өмнө нь би чи нөгөө том корпорацид ажиллаж байсан хүн чи баргийн юм сэтгэл хөдлөхөө байж тийм байна. Тийм шүү. Тийм шүү. Тэгэхээр хурдан ажилд орохгүй бол цаад дөлгөөнөд чи бас жоохон хэцүү байх шүү дээ. За тэгэл нэг нь орно шүү дээ. Нэгийг нь бигээ сонгоно шүү дээ. Энийг чи их гоё байна. Яа даа би чад. Юу яа даа чи дөлгөөн ингээл зоогоод байгаа юм аа. Одоо юу яриад байгаа юм? Тийм шүү. Юм одоо ой. Чи одоо юу гэдэг вэ? Би дөлгөөнийг харсан хичнээн сэтгэл өвцөн гэж чи бодож байна. Чи ер нь нулимс шингэсэн көөхөө идэж үзсэн үү? Аа? Чи нулимс шингэсэн Наполеон идэж үзсэн үү? Юу яриад байгаа юм чи нулимсаа дуслаж үзсэн үү ч юм уу аа? Чи яа даа чи яа чи ой хараа. Хараа хэрвээ цамц өмссөн. Энд чи ингээд шасанд өмссөн. Юу юм? Тэр дөлгөөнөө түүсэндээ зовж байгаа чи юу юу аа? Согтуу байна наа согтуу. Чаваас та. Энэ та яагаад юм? За сайхан ууя. За. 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 Чамтай би тулах ч юм. Чи яа тэгвэл. Чи одоо ямар муухай ууртай юм бэ? Хүний амьдрал хөндлөнгөөс оролцоо явах юм. Чамд одоо ямар л юм вэ? Чи хөндлөнгөөс нь оролцсон юм. Чи хөндлөнгөөс оролцоогүй юу? Тэрийг одоо хөндлөнгөөс оролцоогүй гэх үү? Хөндлөнгөөс оролцох гэдэг чинь өөр байд юм за юу. Чамд энэ хүнийг хайрлаж өрөвдөх сэтгэл гэж байна уу? А? Зовж зүдэж үзээгүй хүн гэр бүлд түүц ажиллуулахаар чамд юм бодогдохгүй байна уу? <laughs> Тэд нар түүцээ ажиллуулна уу? Түүцээ ажиллуулахгүй байна уу? Бөбөөчин болно уу? Ер нь яа нь чамд ямар л юм вэ? Чам одоо юу таа бэ чам? Ой! Дахиад муудалцаад дуусна уу? Больцгоо та хоёр одоо. Больчих гэж байна за юу. Ёо. Зодлоо зодлоо бүр. Төгөлдрөө. Чи арай нэг гайгүй хүн амьтан танд юм тэр А гээд нэг аштайгаа ажил олоод өгч. Яа, энэ одоо оролцоогүй юу? Аа? <laughs> Ёо яа. Чи юу өөрийгөө хичээгээч өөрөө ч ажилгүй байж хүнд ажил олж юм үгүй чи ямар лаг юм бэ? Түм одоо юу даа бэ? Боли боли. Хөндлөнгөөс оролцогчоо. Ойрцсон олон муу юм. За сайн байна. За сайн байна уу. Та хаа талбай орчих. Үгүй яаги. Хүүш. Юу хийж байгааг нь хаа өргөж байгаа юм. Талбай орохгүй. За сайн уу? Яасан? Чи зүгээр үү? Түлхэнэ үү? Би нүцэн юм шиг. Буцгаа. Яасан юм гайгүй юу? Чи ороод ингэж зогсчихгүй болдгоо нүү аа? Үу чи ямар амар халуунтай байна. Үгүй чи daarаад байгаа юм биш далиу юу яа? Түргэн дууд хөөе. Түргэн дуудаад. Өө чи ингэж болох ааг айцын. Ааг. Эм уугаагүй юм. Тэр манай дуудлага өгсөн. Таксинд яваад хэр удаж байгаа? Бараг жил болчих шүү дээ. Үгүй яах вэ? Яг ажлаасаа гарсан чинь өөр ажил ороход хэцүү. Тэгээд жишээ нь манай компани биш. Бусад бүх л компаниуд орон тооны цомогтгол хийгээл байгаа юм билээ л дээ. Би ямар ажилгүй зүгээр суух бодолтой биш. Таксинд явсан. Таксинд явж байгааг чинь Дөлгөөнөө мэдж байгаа юм. Дөлгөөн намайг их л мундаг л залуу гэж бодож байгаа. Дөлгөөнийг гомдчих гээд хэлээгүй байгаа уу? Чи бас битгий хэлээрэй. Таксинд яваад ядарч байна уу? Үгүй яах вэ? Гэхдээ одоо овоо хэдэн төгрөг цуглуулсан. Хугацаатай хадгаламжинд хийцэн баг. Тэрийг аваад харин дэлгүүрээ томсгох юм болов уу гэж бодоод байна. Би энийг чинь мэдэхгүй. Ямар их санаа зовсон гэж. Зүгээр зүгээр зүгээр. Нэр биш дээ. Найз нь цаанаас баярлж явдаг шүү. Зүгээр. Байна уу? Аа, Санч руу. Аа? Аа, сайн байна гэж. Дөлгөөн гээд бүсгүй айл тасаг тавьчих чинь. 1202. Тийшээ. Харин. Наамар чи яасан юм бэ? Яагаад вэ? Зүгээр зүгээр. Чамтайгаа анх гэрлэж байхдаа чамайгаа жаргана гэдэгтээ итгэлтэй л байсан. Намайг уучлаарай. Зүгээр харин. Би одоо ч гэсэндээ жаргалтай. Одоо хоёулаа ТҮЦ ажил болохгүй. Найз нь таксинд яваа жоохон мөнгө хураасан. Тэрүүгээр хоёулаа өөр юм хийе. Би мэднэ харин. Би мэднэ харин. Би бүгдийг мэднэ. Юу мэднэ гэж? Чамайгаа өөртөө итгэлгүй болчих вий гэсэндээ харин мэдээгүй царайлжсан байхгүй юу? Арай. Хайртай шүү. Хайртай шүү. Найзаа уучлаарай. Учрыг мэдээгүй байж дайраад байсан чинь. Чи юу юмны түрүүнд савсгандгаа хойл мэдэв. За хоёулаа тэднийг орж ирэхээс өмнө хурдхан шиг ажиллаад дуусчих. Ёо. Хөөе. Хайраа. Санчиг ирэхлээр нь энэ Наполеоноос нэрээ өгөөрэй. Цаа чи Наполеон ч нугасгүй дуртай юм билээ шүү дээ. Сэмэрх орол. Яах юм бэ? Яах юм гоё шүү дээ. Сэмэрх орол. Угаасаа Санжир ах хоёулаа зөндөө тусалсан юм чинь хоёулаа дуртай юм өгөхгүй бол болохгүй үсттэй. Тэгэлгүй яах. Дээр нэр сэтгэл гаргасны бодохоор манай Санчир ч бас хүн чанартай үе юм а тий. Одоо ингээ харахад бас их хөгшөрч юу. Цаадах чинь нэрээ тэр ихж байгаа дэлгүүрт бараг толгой хоргож байгаа юм шиг л шүү дээ. Тэр худалдааны менежер энэ тэр гээд томрооцсон тэр чинь шал худлаа зүгээр нэр төдий зүйл юм шүү. Би ч гэсэн Санжирхайг анх хараад гайхсан. Нэлээн хүчирсэн байсан дээ. Хөөе, нээрээ Анаа. Чи ажил асууад үзээч. Нээрээ тэгье өө. Юу яа? Би нөгөө такси баазынхаа даргатай ярьчих. Яг зөв. Саатахыг чи жоохон таксинд давхиул л да. Хэрэгтэй Анаа. Хөөе, хайж ханаа. Явъя. Юу явъя гэж. Юу сүртэй юм чи одоо? Би тэр чамайг ойлгож байна за юу. Нэгэнт ирсэн юм чи орчоод яваа. Яасан бэ Санчраа? Нөгөө нинжин сэтгэлээ гаргал та. Нинжин сэтгэл чи яасан бэ? Аа? Дотроо бодлоо сайхан бүх юм гаргаж үзүүлээгээ штэ. За. Хөөе. За за. За бид нар ирлээ. За бид нар Ай! Сармаатай уулзсан. Надад хайртай гинэ. Аа? Юу гинэ? Үнэн юм уу? Төгөлдөр сэтгэлээ илчилсэн байж тээ. Юу гинэ? Тийм үү? Тийм. За одоо чи баларцсан явж байгаа шүү дээ. Яс. Нөгөө банкны өрөөнд 7 сая үлдсэн. Тийм үү? Тэг өнөө маргаашгүй төлөхгүй болвол бүр нөгөө хуулийн хариуцлага хүлээлгэнэ гэсэн. Чи хүн миний нэр дээр мөнгө хадгалаад. Үгүй тэгэл яхав те би эвтэйхэн татгалзаад. Чи уйлаад байгаа юм Сармаа? Би чамайг уйлж байгаа гэж мэдчихлээ л да. Битгий уйлаа. Янз бүрийн тохиолдсон шнэ Сармаа. За илүү бүжиглээ. Амьдрал сайхан ч юм байна.